Сайн бай цанаа өрхөн мөндөд үзэгчтэй. За манай энэ удагийн дугаарт Мандал General даатгал компани дэд ерөнхийлөгч Заяа оролцож байна. За тэд энэ өдрийн мэнд төргий. Аа сайн байна уу. За бид хоёр өнөөдөр эрсдлийн удирдлага гэдэг сэдвээр ярина. Тэгээ яг гоо танай байгууллагыг сонгосон шалтгаан бол танай байгууллага жил болго эрсдлийн форум гэж зохион байгуулдаг тийм ээ. Тэгээд бас олон газруудаар эрсдлийн удирдлагын чиглэлээр лекц, семинар, хичээл орж явдаг. Тэр утгаараа та бас тэр талаараа мэрэгшсэн хүн байлээ. Тэгээд хоёул өнөөдөр үзэгчдэд эрсдлийг яаж удирддаг вэ гэдэг талаар ерөнхий ойлголт өгөөд явчаа гэж бодож байна. За та тэгээд юуны түрүүнд эрсдлийн удирдлагын форумынхаа үйл ажиллагааны талаар нэг товч мэдээлэл өгөх тийм ээ. За юуны түрүүнд манай Мандал General даатгалыг бас эрсдлийн удирдлагаар мэрэгшсэн гэж үзээд урьж оролцуулсан баярлж байна. За эрсдлийн форум гэж энэ бол одоо Монголд хоёр дахь удаага сая өнгөрсөн 11 сард төхөн байгуулагдсан эрсдлийн форум. А манай байгууллагын хувьд хэм бол анх удаа энэ жил анх удаа төхөн байгуулсан. Гэхдээ манай баг хамт олны хувьд бол анхны эрсдлийн форумыг санаачлан төхөн байгуулчихсан. Тэгэхээр Монголд ер нь бол хоёр дахь удаага төхөн байгуулад явсан. Үнийг бол жил болгон эрсдлийн форум болгоод ингээд төхөн байгуулад нэг намар 10-11 сарын үед байгуулад жил болгон тэмүүлэл явуулга явуучна гэж төлөвлөж байна. Эрсдлийн форумд ер нь яаж вэ? Хэр хүмүүс оролцож байна? За, эрсдлийн форумд өнгөрсөн форумд болохоор бид нэр 270 байгууллагад урилга явуулсан. А гэтэл 300 гаруй хүн оролцох хүсэлтэй илэрхийлээд зөвлөдө бүр одоо урилга тий урилгын тоо гүйцээд ер нь бол эрсдлийн удирдлагыг Монгол нэлээд сонирхож яг энэ чиглэлийн тийм бүр зориулсан бүхэл бүтэн өдрийн форум зохион байгуулж байгаа нөхөр байгууллагууд нэлээд сонирхож ирсэн. Тэгээд эндээс бол байгууллагууд бол эрсдэлтэй байгаа. Тэрийг бас яаж шинжилгээ технологи арга хэрэгслэр удирдахаа бас судалж сонирхож байгаа нь харагдаж байна л та. Тийм тийм. Ер нь бол эрсдлийн удирдлага хийе гэж гэсэн тийм хүсэл сонирхол байна гэсэн үг. Тэгээд бас бид нэр эрсдлийн удирдлагын одоо форум эхлэхээс өмнө тий бүх өрсөн хүмүүсээс тийм юу авч ирсэн, санал асуулга авч ирсэн. Тэгээд судалгаа хийхэд ерөөхдөө нийт оролцогчдох юм аа тий 73% нь ерөөсөө эрсдлийн удирдлагата одоо тэр тухайн байгууллагатай шүү дээ. Ямар нэгэн тийм эрсдлийн удирдлага шинжилгээд хийгээгүй тэр талаар ямар нэгэн алхам аваагүй гэсэн тийм хариулт өгч ирсэн. А гэтэл тал хувь нь баг тий 47% нь эрсдлийн удирдлагын функц ерөөсөө байхгүй энэ талыг бүр хариуцаж ажилтдаг тийм одоо мэрэгсэн хүн байхгүй гэсэн тийм хариулт өгч ирсэн. Тэгэхээр хэрэгцээ шаардлага бол үнэхээр байна. Монголын одоо энэ бүхтэй корпорациудад эрсдлийн удирдлагын хэрэгцээ үнэхээр байгаа. Аа тэгээд энэ эрсдлийн удирдлага гэдэг зүйлийг те дэлхийн түвшинд яаж хэрэгжүүлдэй? Тэрийг Монголд бид нэр Монголынхоо одоо орчин нөхцөл тохируулаад эрсдлийн удирдлагыг хэрэгжүүлэе гэж бодоод одоо ер нь манай баг хамт олны гол зорилго бол тийм л байна. Монголд үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд ерөнхийдөө эрсдлийн удирдлагын мэрэгжилтэн гэж байдаг байх тийм ээ. Тэгээд энэ мэрэгжилтний талаар яриач та одоо манай байгууллагууд гэхдээ банкуд л эрсдлийн удирдлагын менежертэй байдаг тийм ээ. Хувийн хвшилийн байгууллагууд байдгүй. Эрсдлийн удирдлагын менежер ямар мэрэгчлээтэй хүн байх хэрэгтэй юм бэ? За, ер нь яг түрүүн хэлсэн чинь ихэнх банкнууд бол эрсдлийн удирдлагыг яг зөвхөн төвшөнд хэрэгжүүлээд эрсдлийн функцтэй тэгээд эрсдэл хариуцсан менежертэй явж идэг. А энэ голцоо бусад байгууллагууд дээр яаж бууж ийм гэхээр санхүүгийн албан энэ хариуцлага оногддог. Яагаад санхүүгийн албан гэхээр тэр эрсдлээс болж гарч байгаа одоо эрсдлийн нэг хэмжүүр нь бол тэ хохирол байдаг. Хэдэн одоо төврийн хохирол учирч үгээ тэ санхүүгийн мөнгөн одоо тийм хохирол учраад байна шүү дээ. Тэгэхээр санхүүгийн менежерүүд голдуу эрсдлийн менежер гэсэн функцийг давхар хариуцаад явж байдаг. Мэдээж эрсдлийн удирдлага бүх компаниуд дээр хэрэгтэй байх. Гэтэл олон улсын та хэлдэг олон улсын хэмжээнд удирдана гэдэг корпорац гэж яг сонгодог утгаараа юу юм бэ? Монголд корпорацийн засаглал гэж байна уу? Байхгүй байна уу тийм талаар. Эрсдлийн удирдлагыг хийх гэж байгаа мэрэгжлийн хүмүүсийн хувьд бидний хувьд ер нь корпорацыг юу гэж тодорхойлоод байна гэх юм бол корпорац маань ерөөсөөр дөрвөн хүчин зүйл дээрээс бүрдэж байдаг. Эд хөрөнгө байна, байгууллагын, байгууллагын хүн хөч байна. Тэгээд тухайн одоо бизнесийн тийм олох орлого, тэгээд бусдын өмнө хүлээх хариуцлага гэдэг энэ дөрвөн хүчин зүйлийн нэгдлийг корпорац гэж бид нэр тодорхойлоод байгаа. А хүн болгон бас энтэй санал нийлэхгүй ч болно. Гэхдээ ер нь бол онлын хувьд эрсдлийн удирдлага ярьж байгаа үед бол корпорац
ингэж тодорхойлогдно гэж боддог. Ерөнхийдөө компани гэдэг үг модноос гараад байгаа гэж ойлгож болох уу? За, компани гэж бол яг одоо нэг зах зээлийн нийгэм шилжих үед те компани байгуулцгаагаал компани гэдэг тийм хэллэг их дэлгэрсэн. А тэр компани гэдэг бол те зөвхөн одоо нэг хувийн хүний ч юм уу нэг хувь хүний те бизнесийн сонирхлын төлөө үссэн этгээд тийм хөлийн этгээд юм шиг яваад байдаг. А гэхдээ цаа чин те тэр бүх хүн хүч эд хөрөнгийг нэгтгээд орлого олохдоо нийгмийн өмнө тэр чинь хариуцлага хүлээж байна. Тэр бүх ажилчдынхаа өмнө хариуцлага хүлээж байна те. А харилцагч үйлчлүүлэгч нарынхаа өмнө хариуцлага хүлээж байна. Тэр хариуцлагыг бас нэгтгэж тэр корпорац гэдэг ойлголт чинь тогтоороо гарч ирнэ л гэж боддог. Байгууллагууд дээр ер нь эрсдэлт учрч болох хичнээн нэр төрлийн субъект байдаг юм байна. Объект бас байдаг уу те. За эрсдэлт учрч болох шугаал дөрөв зүйл би сая түрүү хэлсэн. Тэр дөрөв зүйл маань одоо хамгийн чухал те. Энэ дөрөв зүйл дээр бид нэр эрсдлийн удирдлага сурчих юм бол корпорацийн эрсдлийн удирдлага хийчлээ гэж ойлгож болно. Аль нь илүү их эрсдэл хүлээдэг эмзэг функц юм бэ? За аль нь гэх нь бол яг нөгөө тухайн салбараас хамаарч байгаа. Тийм. За одоо шинэ санхүүгийн салбарын хувьд бол тийм. Эрсдэл гэдгийг бас айгүй өөрөөр ойлгодог. Арай өөрөөр ойлгох юм. Жишээ нь санхүү салбарын бол за зээлийн хүүгийн эрсдэл тийм. Зээлийн иргэн төлөлт одоо хөрвөх чадвар гэх мэт тийм. Тэр зүйлийг бол эрсдэл гэж ойлгодог. А одоо жишээ нь үйлдвэрлэлийн салбарынд бол тийм. Техник одоо тоног төхөөрөмжийн эвдрэл байдаг юм уу тийм. Эсвэл барааны тасалтал тийм. Одоо нэг хангамж нийлүүлэгчийн ажлын одоо тасалталч байдаг юм уу. Тэр зүйлийг эрсдэлгээд ойлгоод явчихна. А тэгээ ерөнхийдөө болохоор эрсдлийг яг бүгдийг нь ямар ч салбарт байсан тийм. Эрсдлийг бүгдийг нь одоо нэгтгэж байгаа нэг ойлголт нь юу вэ гэхээр эрсдэл гэдэг маань үйл явдал. Ерөөсөө хохирол учруулж болцчгүй үйл явдлыг эрсдэл гэж тодорхойлдог. За тэгэхээр үйл явдал гэхээр бас тийм нэг барьж ойлгоход тийм хэцүү үеж магтгүй. А энийг яаж ойлгосон нь одоо илүү оновчтой вэ гэхээр үйл явдал гэдэг маань бид нэр хизээ болох болохгүйг нь 100% баталгаатай мэдэж чадахгүй гэсэн. А тэгээд энэ үйл явдал тохиолдоход санхүүгийн хохирол учрах магадлалтай. За тэгэхээр тэр чинь эрсдлийн одоо нэг хоёр хэмжүүр болчиход байна шүү дээ. Тэгэхээр бүх эрсдлүүд эцсийн дүндээ бүгд үн шинтэй байдаг учраас санхүүгээр хэмжигддэг. Тэгээ ерөнхийдөө бол мөнгөн хохирол учруулж байгаа үйл явдал. Эрсдлийн удирдагч бол санхүүгийн мэрэгчлэлтэй байгаа чухал болж таарч байна тийм ээ. Яг нь чухал тийм. Гэхдээ одоо сүүлийн үед дэлхийн одоо жишгээр харахад бол эрсдлийн менежментээр тийм бүр мэрэгжсэн тийм болсон учраас бэлтгэдэг. Одоо сүүлийн 30-аад жил дэлхийд эрсдлийн удирдлагын функцийг илүү чухалчилж үзээд тийм. Одоо урд нь бол ийм байсан санхүүгийн удирдлага тийм. Санхүүгийн функц бол байхаас аргагүй. Маркетингийн албач гэдэг юм уу тийм. Ингээ бэйж идэг. Одоо хүний нөөцийн алба гэдэг тийм. Сүүлийн үед болохоор эрсдлийн удирдлагын бүр бүлтэн алба гэж үсээд энэ бол ер нь сүүлийн 30 жилийн одоо хугацаанд л тийм илүү чухал гэж авч үзэгдэж байгаа нэг тийм функцүүдийн нэг болсон. Тэр эрсдлийн удирдлагын түүхийг ярих юм бол 30 жилийн өмнөөс ярих юм шүү. Тийм, ерөнхийдөө энэ анхнаас нь ерөөсөө банк санхүүгийн салбраас л тийм анхнаас нь эрсдлийн удирдлагад эхэлсэн тэр туршлага нь бусад салбартаа одоо нэвтрээд тийм хэрэгжигдээд явдаг. За одоо хүмүүс ингээ эрсдлийг удирдна гэж яриад тахлаар жоохон мантаа гэж боддгоо. Тэгээ яг эрсдлийг яаж хэмждэг юм бэ? Ер нь энэ эрсдлийг удирдах ингээд функц дарааллуудын та ойлгомжтойгоор хэлв. За эрсдлийн удирдлага гэхээр бас хэтэрхий их тийм онлайн тий. За онл яриад бас байж болно. А гэхдээ яг бодит амьдрал дээр корпорацийн хувьд тий эрсдлийн удирдна гэдэг нь ерөөсөө л үндсэн гол дөрвөн тийм алхмууд байгаа. За юу байна гэхээр хамгийн ихэнд мэдээж байгууллага өөрт учирч байгаа эрсдлээ таньж мэдэх хэрэгтэй. За энэ таньж мэдэх гэдэг нь юу вэ гэдэг талаар бас нэлээ их дэлгэрэнгүй яаж болно. За таньж мэдсэний дараа болохоор таньж мэдсэн эрсдлээ бид нэр химжих хэрэгтэй. Энэ эрсдэл учрахад манай байгууллагад одоо хэдийн хэмжээний хохирол, мөнгөн хохирол учрах гээд байна вэ гэдгийг мэдчиж дараагийн алхам болох тэр эрсдлийг бууруулах алхам хийдэг. За тэгэхээр бууруулна гэхээр одоо эрсдлийн одоо тэр хохирлын дүнг багсах гээд байна л гэсэн үг юусоо. За тэгээ үүний дараа бол эрсдэл байсаар байх юм бол тий бас заримдаа тэр хүртэл эрсдлээ бууруулчих болж байна. Байсаар байх юм бол эрсдлээ шилжүүлж болно. А шилжүүлнэ гэдэг нь одоо шилжүүлэхийн хамгийн сонгодог хэлбэр нь тий болвол даатгал болоо авчдаг. Даатгалын одоо компани гол үүрэг нь болохоор тэр бусад газрууд байгууллагуудын эрсдлийг өөр дөрөө аваад хариуцж аваад одоо тэрийг эрсдэлгүй болгож байна л гэсэн үг.
Хөрөлт дараа нь хохирол гаргахад эргээ төлөх. Хохирол гаргахад эргээд нөхөн төлбөр олгох маягаар тэр байгууллага одоо тэр нэлээ их хэмжээний хохирол гарч тэ охирох байсан бол тэрийг даатгал шилжүүлсэн санаа амар тэ зөвхөн өөрсдийнхөө үндсэн үйл ажиллагаагаа одоо хариуцал эртэл гэдэг зүйл санаа зовхгүй явчиж болж байгаа. Гадаадын компаниуд орж ирээд ажиллаж байгаа. Тэгэхээр тэдний бас ингээ хөндлөнгөөс харж яхад их жижиг том гэлтггүй эрсдлээ шилжүүлж байгаа тохиол таргцсан л та. Жишээ нь дэлгүүр нэгэд бараага хатаас татчих байгаа юм л та нэг гадаад нөхөр. Тэгээд татсан манер Монгол хүнтэй хамтарч ажиллаж байгаа. Тэр нь бол яг хөөхлөр би очивол авиа дэрийн амархан тий очивол худалдаж авал ачиулаад авиа дэрийн юунд санаа зовд ингээд байгаа байхгүй. А гадаад ир бол яг хөөхлөр би чамаг ирнэ гэдгийг одоо яаж мэдэх юм бэ? Замдаа одоо бараагаа алдчихна гэдгийг би чи яаж батлах юм бэ? Тэ? Гэт манерээс асуугаад тахад манер бол ойлгохгүй байхгүй. Тэгвэр манерээ хүсээд байгаа юм бол ингээд тэр бүтээгдэхүүнийг татаад авчираад ингээд өөрийнх нь ширээн дээр авчиртал нь даатгах болох гэдэг байгаа байхгүй. Процесс. Ачаатайрийн даатгал хийх гэдэг шүү дээ нэг юм. Ачаатайр үн хөс юу гэдгийг тэгэл ерөөсөн миний ширээ өрөөнд орж иртэл энэ процессыг даатгуулмаар байна гэх. Тэр бүтээгдэхүүн өөрөө хэдий жижиг гэн ч гэсэн үн цэнтэл юм байгаа шүү дээ. Тэр энэ соёл Монгол тезэн нэвтрэх юм бэ. Одоо бид нар чинь ингээд нэг 20 30 жил эрсдэл цорилсан зүүн совинда найцсан бизнес хийгээд байна шүү дээ. Тий, анх бол эхний үед бол тий, анх бизнес хийгээд хүмүүстэй хуваараа одоо ганцанд яваадч гэдэг юм уу тий. Ингээд бизнес хийж яхад бол юун даатгуулах тий. Тэр бол ерөөсөө хамгийн сүүл боддог зүйл байсан. Аа гэтэл одоо тэр анх тэгж намынхаа одоо тий бизнесийнхаа гараа гихэлжсэн хүмүүс маань одоо том том группийн тий одоо худалдаа эрхэлсэн том том компаниуд болчиход байна шүү дээ. А тэр компаниуд маань одоо бол эрсдлээ бас өдөрддөг тодорхой хэмжээгээр. А тэгээд ачаа тэрийн даатгал гих мэт зүйл хийлгээд тий явчихдаг. Бас огт өдөрддөггүй гэхэд бол болохгүй шүү дээ. Тэр чинь тодорхой хэмжээнд сурсан тий гадны туршлагаас бас нэвтрүүлж юм. Ер нь бол ачаа тэрийн даатгал Монголын худалдааны байгууллагууд нэлийн хийлгдэг. Эрсдлийн удирдлага дотор ингээд юу байна л та? Хохирол, эрсдлийн хүчин зүйл те. Тэгээд шууд эрсдлийн төргээд үгнүүд байдаг юм байна. Тэгээд энэ үгнүүдийн та нэг ялгаанууд хэл. Эрсдэл яригдхад яг зөвхөн заавал гарч ирдэг тийм хэлгүүд байна л та. За, эрсдэл за англиар бол риск гэж орчуулдаг юм те. А эрсдлийн одоо шууд хүчин зүйл буюу англиар peril гэж нэрлэдэг юм те. Peril гэдэг зүйлээс болоод учрах мөнгөн хохирол нь одоо хохирол буюу loss гэж нэрлэдэг юм. А гэтэл энэ хохирлыг ихсэж байгаа те хүчин зүйл гэж эрслийн хүчин зүйл гэж бас байна. Тэрийг бид нэр hazard гэж нэрлэдэг. Яг уу эрслийн удирдлагын тэм нэр томьёонууд байна л да. За тэгэхээр бид нэр шууд эрсдэл те энийг яг уу зөвөр энгийн жишээгээр тайлбарлаж болж байна. За одоо шинэ зөвөр нэг office те office-ийн одоо өрөөнд гал гарлаа гэж бодъё. Тэр нь болохоор одоо богино холболтоос үүсээд гал гарлаа. А гэтэл энэ орчин нөхцөл дээр гал гарахад хажууд нь бас одоо хогийн савнд те дүүрэн одоо тийм хувраа цаас байсан байлаа гэж бодъё. За тэгэхээр энэний юу нь шууд эрсдэл вэ гэхээр тэр богино холболт үүссэн үйл явдал те тэр нь одоо шууд эрсдэл болчихно. А тэгээд тэр хажууд нь одоо хогийн савта цаас байлаа те тэр болохоор эрслийг ихсэж байгаа хохирлыг ихсэж байгаа хүчин зүйл буюу одоо нөгөө төрөний ятгаар хазард болоо өвчөж байна. А тэгээд энэ хоёр одоо нөхцөлтэй дундаас хохирол үүсэж байна шүү дээ. Тэр одоо офисын одоо тавилах шатдаг ч юм уу те. Ямар нэгэн төр чинь үнэлж болох уз мөнгөн хохирол үүсэж чаа. А тэгээд тэр нь болохоор хохирол дээр юу чинь гурван энэ нэр томьёогоор ерөөхдөө эрсдлийг ингээд таллаас нь хараад хэмжиж бас болж байгаа. За хоёул одоо бүх байгууллагууд дээр маргаашнаас эхлээд эрсдлийн удирдлагын мэрэгчлэлтэн аваад ажиллаулъя гэж тооцсон тийм ээ гэж жишээ аваад. Тэр хүмүүс юу хийж эхлэх вэ гэд ярих юм бол түрүүн хэлсэн шүү дээ. Ингээд бүх албатууд хүний нөөц алба, санхүүгийн алба, тий, стратегийн алба юу гэдэг. Одоо захиргааны алба, захиргааны алба ерөөхдөө ингээд хариуцлагуудаа тооцсон явж байгаа. Тэр энэ албуудын эрсдлийн таньж мэдээд чааш нь ингээд тэрнээс багсах ажил хийгээд явна гэж тооцох юм бол тэр хүн юунаас эхлэх вэ? Зөвхөн эрсдлийн удирдлагыг байгууллагууд өөрсдөд дээрээ тийм удирдах бид нар эрсдлийн удирдах хэрэгтэй байна. Одоо юунаас эхлэх вэ гэж одоо асуух юм бол би хамгийн түрүүнд юу хэлэх вэ гэхээр та нар эрсдлийн түүх гэдэг зүйлтэй болоо л гэж хэлнэ. Ер нь маш энгийн.
эрчлийн түүх гэдэг нь одоо миний сайн ярьсан тэр дөрвөн одоо алхам те одоо энэ эрчлийн нэр томьёо гих мэт зүйлсийг хийхээс өмнө эрчлийн түүх буюу манай байгууллагад те одоо манай байгууллагын бусад энэ бүх үйл ажиллагаанд хүн хүч, эд хөрөнгө, орлого, хариуцлага те энэ бүх хүчин зүйлүүдийн хаана ямар эрчлэл учраад байна үүнээс болоод хэдэн төрлийн хохирол юу нэ гараад байна те а тэгээд энэ болсон үйл явдлаас бид нэр ямар сургамж авсан а тэгээд энийг дахин давтагдуулахгүй тул одоо дараагийн үйл ажиллагааныхаа журам дүрм журамд те жишээ нь ямар өөрчлөлт оруулж болох вэ гэдэг юм уу тийм эрчлийн түүхтэй болох гэж байна а эрчлийн түүх гэдэг зүйл одоо ингээд цаасан дээр эрчлийн удирдлага цаасан дээр буух гэдэг нь шүү дээ ерөөсөө за цаасан дээр буулгалаа эрчлийн түүх мэдээж компаниуд бол корпорациуд те ерөөхдөө ингээд эрчлийн одоо хохирол гарлаа ямар нэгэн байдлаар хохирол гарлаа а тухайн тэр хохирлын одоо тэр үед ажиллаж исэн хүмүүс нь ч байдаг юм уу тэр хүмүүсийн зүгээр memory болоод үлдчихдэг а тэр тэгэхээр байгууллагын түүх болоод одоо case study баг үүсээд явах хэрэгтэй тэгэхээр энэ хохирол ахиж тэр байгууллага давтагдахгүй тулд те им зүйл хийнэ гэд тийм түүхтэй л болох хэрэгтэй за түүхтэй болно гэдэг нь одоо нөгөө эрчлийн удирдлагын анхны алхам буюу эрчлээ таньж эхэлж гэнэ гэсэн үг тэгэхээр корпорац болгон эрчлийн түүхтэй эрчлээ таньчлаа за таньсан эрчлээ одоо яах вэ хэмжих боломжтой болж байна тийм ийм эрчлэл одоо манад одоо үйл ажиллагааны эрчлэл те гэхэд те ийм байж байна одоо санхүүгийн эрчлэл ийм байж байна те стратегийн эрчлэл ийм байж байна гэдэг юм ингээд англиад те тэр бас эрчлэлийн англил гэж бас байна л да за яах вэ тэрийг өөрсдийнхөө хэмжээнд те хэв хэмжээнд англиад танив явцсны дараа бол хохирлоо яаж бууруулах вэ гэдгийг одоо хэмжиж болох гэдэг нь шүү дээ. За хохирлууд ерөнхийдөө магадгүй дотоод гадаад гэсэн орчмуудаас нөлөөтөл байх тийм ээ. За тэгээд яг хоо том хэмжээгээр аваад үзвэл санхүүгийн эдийн засгийн хямралууд болоход том том компаниуд эрсдлийнхаа удирдлагыг хянаж авсан, удирдах авсан компаниуд бол даваад гардаг. Давж гарахтаа бүр давраад гардаг. Тэрний үүхлэр тухайн үед дампуурж байгаа жижиг компаниудыг худалдаж авч байгаа дүр зургаас харагдаж байдаг тийм ээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл эрсдлээ ингээд удирдаад түүхээ ингээд цаасан дээр буулгаад тэрийг хэмжээд явхад бол компанийн хувьд бол удаан хугацаанд оршин тогтнох нь үндс нь бий болоод байна л гэж одоо ойлгож байна. Ер нь бол энэ одоо компанийн өрсөлдөх чадварын одоо бас нэг үзүүлэлт нь эрчлийн удирдлага хэрхэн хийж байна гэдэг бас тийм үзүүлэлт болчтой. Тэгээд түрүүн бас ярьжсэн шүү дээ худалдааны салбар гэж ярьж байна тий. Худалдаа одоо үйлчилгээний салбарт бас нэг тийм сонирхолтой судалгаа гарсан байт юм лээ. 11 онд тий хийсэн. Энэ бол гэхдээ одоо дэлхийн хэмжээний тий худалдааны байгууллагуудын төлөөлөл болж 347 одоо гүцдэг захирлын төвчний хүмүүсээс тийм судалгаа авсан байт юм лээ. Энэ болохоор даатгалын салбарын судалгаа л да. Эрчлийн удирдлагаар яг мэрэгсэн тийм байгууллагуудын тий судалгаа. Эндээс юу гарсан гэхээр хамгийн тий өрсөлдөх чадвараа дээшлүүлэхийн тулд тий хийдэг хамгийн бас нэг чухал хүчин зүйл чинь юу вэ гэдэг нь эрчлийн удирдлага гэдгийг хэн хэлсэн байна гэхээр худалдааны байгууллагын төлөөллөлүүд хэлсэн байт юм лээ. Одоо илүү банк санхүү одоо үйлдвэрлэл гэхээсээ илүү худалдааны байгууллагын тий эрчлийн удирдлагыг юу гэж хардаг вэ гэхээр бидний өрсөлдөх чадварын одоо нэг үзүүлэлт гэж хардаг. Яагаад гэхээр тэр худалдааны байгууллагуудад тулгардаг эрсдэн голтуу юу байна гэхээр одоо нэр хүндийн эрсдэл гэж болж байна. Төрөн бол ачаа тээвэр тий зөвхөн нөгөө бараа материалд нь учирж байгаа одоо тийм тийм бодит хохирлыг хилээд байна. Тэрнээс гадна асар том эрсдлүүд явж идэг. Юу байна гэхээр нэр хүндийн эрсдэл байна. Тэр бараа материалыг нийлүүлээд одоо харилцагч худалдан авчид хүргэж дээ. Үйлдвэрлэгч нар бол тэр барааны чанарыг одоо хариуцдаг. За хариуцж байна. Гэтэл тэр худалдааны байгууллагын болохоор тэр бүтээгдэхүүний чанар тий тэн дээр бол тийм өөртөө одоо юуг оруулж чадахгүй шүү дээ. Хувь нэмрийг гэх юм уу. Тэрийг бол 100% хариуцдаг. Тий, чанарыг бол одоо өөртөө бүр өдөрдөө контрол хийж чадахгүй шүү дээ. Тээвэрлэлтэй явцлж байгаа юм байна, тийм үү? Тий. Тээвэрлэлтэй хадгалалт бодох. Тий, тэгэхээр ерөнхийдөө бол үйлдвэрлэгч те тэр бараа нийлүүлэгч нараасаа хамааралтай гэсэн үг болчихж байгаа юм байна, худалдааны байгууллага. Гэхдээ тэр үйлдвэрлэгчийн нэр хүнд худалдааны байгууллагад нөлөөлдөг. Тэгэхээр эн чинь бас том эрсдэл болоод байна шүү дээ. Тий. Ингээд юм одоо supply chain-ийн эрсдэл гэж яриад байна шүү дээ, тий. Тэгэ энэ эрсдлийг яаж гэрээ хэлцлэр шийдэх вэ? Эсвэл даатгалаар шийдэх. Одоо эн чинь тэгэл нөгөө хариуцлага тий. Тий, хариуцлага. Тий, хариуцлагын эрсдлүүд даатгал гэх мэт хэлгээ явчихна. Одоо байгууллагуудын хувьд бол тий, байгууллагын хариуцлагын даатгал тий. Одоо бараа бүтээгдэхүүний хариуцлагын даатгал гэдэг юм уу? Эсвэл одоо үйлчлэгээний тий,
байгууллагууд бол одоо ажиллахстай хариуцлагын даатгал хийлгдэг. Одоо шинэ зүгээр нэг энгийн жишээ ярил л да одоо бас тэ бодит жишээ. Юу гэхээр одоо үйлчлэгийн байгууллага буюу одоо ресторан тий? Ресторан хоолны газрууд гэж болж байна. Тэр байгууллагууд орж ирж байгаа харилцагч нартаа одоо тэр үйлчлүүлэгч нартаа яаж хүрж инэхэр ажиллахстаараа дамжиж тий? Бүх үйлчлэгээ явуутаж штэ. А гэтэл тэр ажилтан нь тий? Өөрийн хариуцлагагүй улмаас үйлчлүүлэгчэд хохирол учруулвал яах вэ? Тэр хэний буруу болж таарах вэ? Нөгөө үйлчлүүлэгч хохироод үлдэх үү? Тэ? Тэр бол байгууллагын одоо хариуцлага болж штэ. Тэр хүнийг ажил тэнцнэ гэд тэ аваад ажилуулж гин. Ингээд олон нийтэд харьцуулаад тэ явуулж гин гэдэг тэр байгууллага тэр хариуцлагыг бүрэн үүрэх ёстой. Харилцагч бүрийг эрсдлийн удирдлагын мэдлэгтэй болгож, даатгалын цогц бүтээгдэхүүнээр хангах, олон улсын тавцанд гарч өрсөлдөх Монголын даатгал санхүүгийн группийг үүсгэж, Монгол бахархлыг бий болгоно. Мандал даатгал. Ажилтны хариуцлагыг байгууллага ер нь удирдах яваад иж болохгүй юу? Яг даатгал руу шилжүүлэх ёстой эрсдлүүдээ тусдаа байдаг юм уу? Компаниуд энийг яагаад энэ соёл бүрдэг? За энэ бол яг тухайн корпорацийн өөрсдийнх нь одоо эрсдлийн тий эрслийг юу гэж одоо үнэлж гин үзэж гин гэдэг бас тэр ойлголтоос их одоо соёлоос хамаардаг. Байгууллагын дотор соёл бас энд их нөлөөтэй. Одоо жишээ нь эрсдлийг тий бүр маш өндөр түвшинд авч үздэг. Одоо тийм салбар гэх юм бол одоо жишээ нь уул уурхай гэж болж байна. Тий уул уурхайн салбарынхан бол ер нь бол тий ажилчдын хариуцлага дээр одоо бүхэл тэр тоног төхөөрөмж тий хүн машин механизм тэр бүх эрслүүдээ датгуулах сонирхолтой байдаг. Яга тэгэхээр тэр эртэл шилжүүлээгүй байх юм бол тэр тухайн байгууллагад маш их өндөр хэмжээний хохирол учрах гээд байгаа учраас тий тэрийг шилжүүлж даатгуулчгаа санаамар өөрсдийнхөө яг үндсэн үйл ажиллагаагаа хариуцаад аваад явах тийм сонирхолтой байдаг. За зөвхөн уул уурхай биш тий Монгол бол одоо уул уурхай том том төслүүд хэрэгжиж байна тий энэ бол бүгд өөрөө л санаа том том даатгалын одоо юутай сонирхолтой явж байгаа шүү дээ. Хариуцлагуудаа та нарт өгөөд даатгуулчлаа шүү дээ мөнгө төлн. Та нар яа гэдэг? Заавал хохирсон төлбөрийн төлдөг юм уу? Бас эрсэл учрахаас нь хамгаалдаг юм. Энэ бол маш чухал одоо үзүүл асуулт байна л да. За зөвхөн тэг эрслийг үдэртнэ гэдэг нь одоо түрүү ярьсан таньсан тий. За таньд тэгээд химжиж болж гин гэсэн. За химжснийхаа дараа бууруулах гэдэг гурав дахь алхам байна. Бууруулна гэдэг нь энэ дээр одоо мэрэгшсэн эрслийн үдэртлгийн тий одоо мэрэгшсэн хүмүүс орж ирээд за танаа байгууллаа ийм юм эрсэл байна. Ингэж бууруулж болох юм байна. Энэ эрслийн одоо багсахын тулд тий үйл ажиллагааныхаа дүрм журамд ийм өөрчлөлт орвол одоо шил тий одоо сонгон шалруулах тий одоо хүний нөөцийн хувьд бол сонгон шалруулах тий дүрм журамда ингэж өөрчлөлт орвол тийм одоо юу тавьчих гэдэг юм уу тий шалгуур үзүүл тавь гэдэг ч юм уу одоо бүр сайт дээр тий одоо уул уурхайн сайт дээр ч юм уу очиод тий тоног төхөөрөмж одоо энд байрлуул тий жишээ нь энд байх юм бол чинь ийм юм эрсэл болоод байна хэрвээ ингэчих юм бол эрсдэл багсах гээд байна гэх бүр тийм нэрийн заавар зөвлөгөө өгөөд те тэгээд явчих болдог. Ер нь ямарч байгуулах эрслээ бууруулж болно. Энэ нийтлэг эрслүүд байна. Тэгээд шинэ бас төрж байгаа эрслүүд бас гарч ирдэг юм байна те. Ирээдүйд бас гарч ирэх эрслүүд байдаг. Эрсдлийн чиглэлээр та түрүү хэлчихсэн. Яг хувийн хвшлийн компаниуд бол ерөөсөө авч хэрэгжүүлэхгүй байна л гэдэг юм шиг. Бас ерөөсөө авч хэрэгжүүлэхгүй бас байгаа биш ээ. Монголд бол альбын ёсоор яг ингээд альбын ёсоор цаасан дээр буулгаад бичигээрнт болгоод аваа явж байгаа байгууллагууд байдаг юм уу? Оо, байлгүй яг гоо Монголд одоо шинэ маш олон компаниуд бид нараас хүсэлт гаргаж байна. Эрслийн удирдлагын тий одоо зөвлөгөө авъя гэд. Манай байгууллага болохоор эрслийн мэрэгшсэн тийм багтай. За тэгээд эрслийн удирдлагын зөвлөгөө өгч болж байна тий. Бүр одоо удирдах төвчний ажилтнуудад зориулсан тийм лекц семинар зохион байгуулж болж байна. Тэгээд ерөөхдөө нилийн хэдэн байгуулгын эрслийг удирдаад тий амжилттай удирдаад явж байна. Тэгэд ерөөхдөө эрслийн удирдлагыг одоо бүр чухалчилж авч үзээд тий манайх энэ дээр үнэхээр юм хийх хэрэгтэй юм байна гэсэн байгууллагууд маш олон байна Монголд. Тэмч учраас эрслийн форум бид нэр зохион байгуулахад тий
маш олон хүн сонирхож ирж яаж эрслээ өдөртөө биднээс асуугаад зөвлөгөө авъя гэж явж байгаа юм. Тэгэхээр Монголд бол бас эрслээ өдөртлөө хэрэгжээд эхэлсэн. Энэ бол огт зөвхөн банк санхүүгийн байгууллагуудын хийдэг юм биш болчоод байна л гэж хэлсэн. Та нэг ихтгэл дээр ярьжсэн. Та эрслээ өдөртөхгүй бол эрсэл таны өдөртнаа гэдэг. Энэ өгүүлбэрээ та тайлбарлаач. Хүн эрслээ тэ таньж мэдхгүй ерөөхдөө ингээд за болчих واخ гэж бодоод яваад байх юм бол нэг мэдхэд тэр эрслүүд чинь аль хэдийн таныг удирдаад тэ одоо за байгууллагын хувьд ярих юм бол эрслээ бүр таних чадвараа алдаад нэг мэдхэд одоо хаанаас эхлэх юм мэдхий болчдөг. Одоо байн байн одоо хохирол гараал байдаг тэ одоо хүн гэмтдэг, осол аваар гардаг тэ тэрийг ерөөсөө тийм томтой удирдах тийм ажил хийгээгүй учраас тухайн үедээ санаж байгаа зарим там тийм одоо яг тэрийгээ цаасан дээр буулгаж тээ түүхэд тэмдэглэж авч эхлэегүй учраас л явандаа тийм байдал хүрэх гээд байж таа. Манай Монгол улс чинь тийм тайван эрсдэл багтаа ч гэдэм үү тийм. Тийм ер нь бол их уужуу тайван улс л да тийм Монголчууд. За болох байлгүй дээ. Тийм. За манай тийм болохгүй байлгүй дээ гэж бодоод тэгэд явж идэг. Эсвэл одоо эсвэл нэг ном уншуулч чад ч юм уу тийм. Аа за бизнес маань амжилттай байх болоосаа гэдэг ч юм уу. Ерөөхдөө нэг тийм байдлаар эрслээ өдөртөө явсан бас хүмүүс их байдаг л да. А тэгэхээр ерөөхдөө за ном уншуулж болж юм тий цагаан сараар одоо нэг заслаа хийлгээд номоо уншуулад явчих болж юм одоо өөрөө би эрсдэлгүй болчлоо тий одоо аюул ослоос хамгаалагдчихлаа гэд явж болж юм гэхдээ байгууллага гэдэг чинь тий байгууллагын соёл аль бие усны харилцаанд орцсон байгуул тий одоо бүр хуулийн этгээд болчоод байна шүү дээ тий а хуулийн этгээд болчоор танай байгууллагын хариуцлага гэдэг юм чинь байж лээ а тэр бүх юм албан ёсоор эрсдлийн удирдлага хийж те өөртөө авч чадахгүй байх юм бол тэрийгэ шилжүүлж явах хэрэгтэй. Нийгмийн хөгжил бас мэдээж компаниудын хариуцлага эрсдэлд нөлөөлж л байгаа хта. Манай Монгол улсын өөрийнх нь эрсдэл гэж хэмжигдэх юм байдаг. Энэ дэлхийн улс орнууд өөртөө ингэж хэмждэг юм. Хөрөлд улс өөрийгөө хэмждэг юм уу? Эрсдлээ бас удирддаг юм. Улс орны хувьд мэдээж эрсдлээ одоо бид бол те одоо удирдах авч явж байгаа одоо хүмүүс нь тий засгийн газар тэрийг бодвол химжих тийм юмуд байдаг л байлгүй тий аа бид нар өнөөдөр энд болохоор яг корпорацийн тий корпорацийн эрслийн удирдлага гэрж байгаа аа гэхдээ мэдээж яг л одоо корпорац улс гэдэг чинь нэг том корпорац л гэсэн үг шүү дээ за тэгээд улс олгоныг харьцуулсан тийм бас эрслийн рейтингүүд тий одоо Moody's тийм янз янзын эйженсиуд одоо улсуудад үнэлгээ өгөөд явдаг шүү дээ тий Moody's тий одоо юу гэдгийг AN Best гэдэг юм тий тэд нар үнэлээд явцдаг. А тэгэд тухайн улс орны те авилгал хэр байна ч гэдэг юм уу. Одоо химлэн эрх чөлөө ч гэдэг юм уу те. Бүх тэр үзүүлэлтүүдээс хамаарат улс олгоно рейтинг өгөөд явцсан байгаа. За давхар даатгалын талаар та жоох яриач. Давхар даатгал гэдэг маань ерөөсөө Монголд байгаа байгууллагуудын одоо бид нар ингээд олон байгууллагуудын эрсдлийг өөрсдөө шилжүүлж аваад байна шүү дээ. За энэ шилжүүлсэн эрсдлээ бид нар гадны давхар даатгалын байгууллагад шилжүүлж ийна л гэсэн үг. Одоо манай компани одоо чад ухаас хэдэрсэн эрсдэл байх юм болов те бид нэр давхар даатгал шилжүүлнэ. А энэ юу хийж инэхээр ерөөсөө Монголын эрслийг дэлхийд тархан байршуулж гин гэсэн үг. Хууль эрх зүйн тэгээ яг ямар зүйл залт танд дутагдаж байна гэж бодож байна. За энэ дээр юу хэлэх гээд байнахэр одоо Монголд үйл ажиллагаа явуулж байгаа энэ том том те төслүүд одоо уул уурхайн компаниуд ч гэдэг юм уу. Зөвхөн уул уурхай ч гэхгүй нэлийн одоо гадны хөрөнгө оруулалттай том компаниуд те даатгалаа Монголын даатгалын компаниар дамжуулалгүйгээр одоо дэлхийн одоо бусад тий том том даатгалын компаниуд руу шууд хийгээд явцсан тийм тохиолдлууд бас маш их байдаг. Тэр боломж юм байна. Гэтэл эн чинь яг үүндээ бол хуулийн одоо хүрээнд авч үтх юм бол тий Монгол тэр байгууллага үйл ажиллагаагаа явуулж байгаа бол Монголын даатгалын компаниар даатгуулах ёстой гэсэн тийм хуулийн заалт нь бол уг нь байгаа. А гэтэл энийг яг бүр хэрэгжилтийг нь хяндаг тийм систем байхгүй. Тэгэхээр одоо жишээ нь тэр байгууллагууд те хяналт байхгүй учраас тэгээд яваад иж болоод байна шүү дээ. Жилээс жилд. Манай хувийн аж ахуйн нэгжүүд чинь бүгд гэр бүлийн компаниуд. Өөрөлд бас яг хөрөнгө мөржтэй бүртгэлгүй гэдэг утгаараа нэх их хууль дүрэнд захирагдаад байдаг. Ямар сандал хязгаарлагдсан мэл харилцагтай байх хэрэгтэй тийм ээ. Тэгээд итэр дээр яг нэршлийнх нь удирдлагын чиглэлээр хууль эрх зүйн орчин бүртгэх боломжтой. Өөрөлд мэдээж гадаад орнд ч гэсэн хувийн хвшилүүд байдаг л үйлгүй.
байдаг бах. Тэдгээр дээр энэ юу гэдэг төр зөвхөн байгууллагаас нь эрсдлээ удирдахжээ. Эсвэл тэр эрсдлийнх нь удирдлагынх нь дагуу үнэлгээ өгдөг ч гэдэм үү, урамшуулдаг ийм систем байдаг. Би өөр Америкт яг ажил мэргэжлээр ажиллаж сурж ажиллаж байсан хүн болохоор мэдэжин л да. Яг одоо жишээ нь жижиг бизнес эхлэхийн тулд те хамгийн түрүүнд бүрдүүлэх ёстой одоо материал дотор нь даатгал, танах ийм даатгал хийлэгдсэн байх ёстой. Тэгжээж та нар үйл ажиллагаа эрхлэх төвшөөрөл авна шүү гэд бүр заачсан байдаг. Хойлоо. А тэгэхээр Монголд бол ер нь бол жижиг бизнес эхлэх те гэр бүлийн бизнес эхлэхэд бол маш нээлттэй. Бүр хэтэрхий нээлттэй гэж хэлж болно. Яа тэгэхээр тэр хуулиараа тэр цаанаас одоо шинэ байгууллагын хариуцлагаа тий датгуулж гинэ гэдэг чинь бид нар нийгмийн өмнө одоо хариуцлага хүлээнэ гэдгээ бүр баталгаажуулж гинэ гэсэн үг шүү дээ. А гэтэл Монголд бол хин дуртай тий хин дуртай дуртай бизнесээ эхлээд явхад бол ерөөхдөө бол нээлттэй шүү дээ. Тий. А тэрний цаана одоо хариуцлагын асуудал ерөөсөө яригддаг. Мэдээж компаниуд бүх бараа бүтээгдэхүүн брэнд дотоод зохион байгуулалтад ажилчтай датгуулчих юм бол өөрөө нийгмийн хариуцлага юм байна тийм ээ. Тэгээ ер нь бол даатгал гэдэг чинь бүр одоо бүр ингээд гүнзгийрээд те ярих юм бол тэр чинь хүн болгон даатгалтай байх юм бол тэр нийгэм эрсдэлгүй болж гинэ гэсэн үг байхгүй. Тийм а даатгалгүй олон хүн байна гэдэг нь за даатгалгүй байснаар нөгөө хүн байгууллагад юу учрах гэдэг вэ? Хохирол учрах гэдэг. Тэр хохиролдоо одоо дийлэгдээд те тэгээд тэр бизнес дампуурна жишээ. Тэр хувь хүн одоо шинэ өөрөө бас одоо хэцүү хүнд хэцүү байдалд орж штэ. А гэтэл тэр бүх даатгалтай байсан бол яг уу нийгэм тэр аяараа ингээд эрсдэлгүй хохирол багтаа үргэлжлэнэ гэсэн үг. Өөрөө л тогтвортой нийгэм болж хувирах нь үн тийм ээ. Тэгэхээр зөв юу вэ л та одоо тогтвортой эдийн засаг тогтвортой байх бас нэг үндэс нь тий даатгалын салбарын хөгжил байдаг. Ер нь бол хөгжсөн орнуудын хувь жишээгээр харахад бол тий а Монголд бол даатгалын салбар тий тэр орнуудын жишээт хүртлээ хөгж өгөө байна. Гэхдээ хөгжих маш боломжтой. Нийгмийн хариуцлагатай байх, нийгмийн тогтвортой байх, компани тогтвортой байх үднээс би даатгуулж гэн шүү гэдэг энэ соёлыг суулгахын тулд энэ та нарын даатгалын фич нь өндөр үүдэг юм. Даатгалын хураамж гэдэг нь хүмүүс юу төлөөд байна гэдэг нь ерөөсөө дундын сан үүсгэж гэн гэсэн үг. Нийгэм тий дундын сан үүсгэж гэн. А тэр дундын сангаас яг хин нэгэн хүнд нь тий хин нэгэн байгууллагад нь хохирол учрах юм бол тэр дундын сангаас нөхөн одоо төлбөр олгогдоод тэр нийгмийн эрсдэл ингээд бүхэлдээ буурж штэ. Тий. А тэгэхээр даатгалын компани үүрэг юу байдг вөхөр тэр дундын санг удирдна. Одоо удирдна гэдэг нь тий мэдээж тэр чинь одоо хямхтай тий арвижуулна гэсэн үг. Тгээ өсгөж арвижуулаад удирдаад одоо зохих хүнд нь үнэхээр нөхөн төлбөр олгох одоо тохиолдол болсон бол нөхөн төлбөрийг олгоод ингээд явчна гэсэн үг. Даатгалын салбар тэр нийгмийн одоо тэр дундын санг даатгуулагч нарын тий төлсөн хураамжаас төлсөн тэр дундын санг удирдаад явж гэнэ гэсэн үг. Энэ тэгээд хугацаа нь бол хязгааргүй юу? Жилд болгон хоримтлаа үсгээл энэ тухайн эрсдэл гарахгүй л яваал та тийм үү? Тийм тийм. Тэгээд тэр нь хоримтлагдаад байна. Дараа нь юу гэдэг нь бүтэж авч ашиглах боломжтой байдаг. Ер нь урт хугацааны даатгал хийлгэх юм бол тийм Монгол бол одоо ердийн даатгал гэж байна. Урт хугацааны даатгал тийм даатгалын нэг компани байна. Бус нь бол ердийн даатгалын компани шүү дээ. Урт хугацааны даатгал буюу амьдралын даатгал хийлгэх явчвал одоо тэр хураамж нь тийм хуримтлагдаад яванда тийм баг нэг savings үсэд явчиж болох боломжтой. Танай байгууллага болохоор тодорхой хэмжээнийхээ тэр дундын дансыг удирдах байгаа, арвижуулж байгаахаа төлөө бас хувь авдаг байх тийм. Тийм, одоо өөрөө тэр үйл ажиллагааныхаа зардал л гэсэн үг. Үйл ажиллагааныхаа зардалыг л гаргаж авдаг. Ашиг гэж байхгүй. Мэдээж бизнесийн байгууллага учраас тэндээс ажилчдынхаа цалин одоо хөлсийг олгоно тийм. Ашигаа гаргаж авна. Тэгээд ингээд удирдах явчдаг. Гэтэ одоо хоёлаа ингээд байна л та. Хитэрхи эрслийн удирдлага сэдвэр ярьж байгаа шүү дээ. Тийм. А гэтэл бас хитэрхи даатгал руу даатгалын одоо талаар яриад байх шиг байна л та. Тийм. А эрслийн удирдлагын нэг хэрэгсэл нь даатгал. Тэрнээс биш зөвхөн эрслийн удирдлага хийлэг гэдэг нь даатгуул гэсэн үг бас биш. Тийм тийм. Тэр яг хоёлаа ярьсан эрслийн удирдлага дийлэхгүй бол шилжүүл яа. Тийм тийм. Одоо нөө шилжүүлэх бүсүүлч алхмынхаа л одоо нарийн ширийн юу яриад байна шүү дээ тийм. Тийм яг хөө тэр салбар нөр өгчөөг учраас илүү их сонирхолтой л дээ. Манай хэд чинь өөрсдөө удирдах чадахгүй тэр нь шилжүүлчүүл ямар байдг юм болоо гэж бодоод шүү дээ. Та хаана ажиллаж амьдарч ямар боловсрал эзэмшв үү? Тэрийг бас жоохон тодруулах хэрэгтэй байна. Ерхэд даатгалын салбарт бол сүүлийн яг 4 жилд ажиллаж байна. А үүнээс өмнө одоо худалдааны салбарт маркетингийн
тий. Тий, маркетингийн албанд хариуцаад ажиллаж исэн. Аа. Сурч боловсрсон түүх. За, Америкийн нэгэн улсын Флорида мужийн их сургуульд бизнесийн удирдлага маркетингийн чиглэлээр сурч мэрэгшээд аа тэгээд мэрэгжлэрээ яг Америкт бараг одоо 10 жил ажиллаж амьдарч байгаа гэсэн. Яг ямар компанид ажиллаж, ямар мэрэгжлэр ажиллаж? Аа бизнесийн удирдлагаар сурсан. Аа тэгээд тэр үедээ бас консалтинг компани тэг ажиллаж исэн. Тэр консалтинг компани болохоор ерөөхдөө одоо яг бизнесүүдэд зөвлөгөө өгдөг тийм. Гэхдээ яг эрсдлийн талаасаа биш, ерөөхдөө бизнесийн одоо үйл ажиллагааныхаа талаасаа тийм зөвлөгөө өгдөг тийм компани байсан. Ажиллаж исэн. Тэгээд одоо явандаа болохоор худалдааны байгууллагын тийм гүйцэтгэх удирдлага удирдлагын ажил хийж исэн. Америкийн компаниуд яаж вэ? Эрсдлийн бараг алба газартай байна уу тийм бүх компаниуд нь? Ерөөхдөө за жижиг бизнесүүдийн хувьд бол тийм эрсдэл нь эрсдлийн удирдлагын тэр одоо үр нь болохоор гүйцэтгэх захирал дээр ч юм уу тийм ерөнхий менежер тэрэ бууж ирдэг. Аа тэр гол эрсдлийн удирдлагын функц нь болохоор яг толгой компани дээр тийм одоо хед квартер дээр ч юм уу төлөвлөрч ин гэж хэдэг. Тэгвэл бүгд тэрэ хувьцаат компани шүү дээ. Аа хувьцаат ч бас байна, хувьцаат биш. Биш, хувь компаниуд ч байна. Монгол улсад та хурж 4 жил ажилласан юм тийм яг даатгалынхаа салбараар. Тэгээд юу гэдэг одоо компаниуд дээр тохиолдож байгаа нийтлэг эрсдэл хохирлууд гээд багцлаад аваад үзвэл аль секторт нь ямар хэмжээтэй, ямар төрлөөр байна? Тэрийг та юу гэж харж байна? За яг тэр салбарын одоо нарийн тийм статистикуд бол байдаг. Аа гэхдээ ихэнх ер нь эрсдлүүд юун дээр байна гэхээр одоо хүний буруутай үйл ажиллагаанаас болоод хүний хүчин зүйлтэй холбоотой тийм эрсдлүүд их байна. Яа тэгэхээр одоо нийгэм мэдээж тийм ингээд тэлж үргэсгийн хэмжээгээр тийм хүмүүс хамтдаа ажиллаж амьдрахын хэрэгээр тэр хүнээс болж учирч байгаа хохирлууд их болдог. За жишээгээр ярих юм бол одоо байгууллагын одоо за жолооч үлээ гэж бод тийм. Тэр жолооч байгууллагынхаа тэр хэрэгслийг одоо унаад явж байгаа шүү дээ. Аа тэгээд хэрвээ тэрийг осол аварт оруулдаг ч юм уу тийм. Одоо өөр бусад хүмүүсийн хөрөнгөнд хохирол учруулдаг ч юм уу тийм. Ерөнхийдөө тиймэрхүү тийм тохиолдлууд бол Монголд маш их болдог. Аа тэгээд тэр тухайн байгууллага тэр эрсдлээс өөртөө хамгаалахын тулд яг уу жолоочийнхаа хариуцлагыг мэдээж одоо хуулиар даатгадаг болчлоо тийм. Аа тэр тэврийн хэрэгслээ даатгуулчин. Аа тэгээд ерөнхийдөө байгууллагын хариуцлагыг бас даатгуулчин. Тэгэхээр одоо хөрөнгөө хамгаалчлаа, хүнээ хамгаалцсан тийм. Хариуцлагаа хамгаалчлаа гэсэн үг. Ер нь удирдах төвшний ажилчдын шийд буруу шийдвэрээс гарсан эрсдлүүд хэрэг тохиолддог. Хөрөнгө мэдлэг боловсруулалтаас шалтгаалсан. За тийм тохиолдол бол гардаг. Гэхдээ тэр нь одоо эрсдэлтэй даатгал шилжүүлчихсэн. Тийм бол маш Монгол маш ховор байна. Одоохондоо ерөнхийд бол удирдах ажилтны хариуцлагын даатгал гээд хийгддэг тийм. Ялангуяа хувьцаат компаниудын хувьд бол ягаад тэгэхээр тэр хувьцаат компани одоо хувьцаа эзэмшиж байгаа. Тэгээ 1% хувьцаа ч гэсэн эзэмшижсэн хүн тэр хувьцаат компани одоо туузын гишүүнийг тийм буруу шийдвэр гаргасан байна гээд одоо шүүхэд тийм гомдол мэдүүлэх хэрэгтэй. Ягаад тэгэхээр тэр хүний хувьцааны үнц нь тэр туузын гишүүдийн одоо гаргаж байгаа шийдвэрээс хамаарах гэдэг шүү дээ. Тийм учраас тэр хүн тэр хувьцаа эзэмшигчдийнхээ өмнө хариуцлага хүлээж идэг. А тэр хариуцлагаа даатгуулж болно. Өөрөөр өнөөдөр ярианы үндсэн сэдв бол корпорацийн эрсдлийн удирдлага гэдэг сэдв байлаа. За манай Монгол улсад нийт байгууллагууд, хувийн хэвшил, гэр бүлийн компаниуд байдаг. Гэр бүлийн компанид ч гэсэн эрсдлийн удирдлага удирдах болох юм байна гэдэг та одоо юу гэдэг итгэл сэтгэл зүрх одоо найдвар өглөө юу гэж өглөө гэхэлэр компани болгон дээр эрсдлийн удирдлагын менежер гэж байвал их зүгээр юм байна. Өнөөдрөөс эхлээд маргаашнаас эхлээд эрсдлийнхаа түүхийг бичээд тэрийг хэмжээд үнэлээд явах боломжтой байна гэдгийг та манай үзэгчдэд гаргаж өглөө гэж би хувьдаа харж байна л та. Энэ битүүрийнх өнөөдөр ерөнхий ойлголт өгсөн боловч чааштай танаас танаа байгууллагаас энэ чиглэлээр зөвлөгөө аваа явах боломжтой байдгүй боломжтой байдаг бол ямар хэлбэрээр харьцах боломжтой. За эртлээ өдөртүүл я тэ энэ талаар зөвлөгөө авъя гэж байгаа бол манай байгууллагад хандаж болно. Бид нэр эртлийн зөвлөх үйлчлэгээ үзүүлдэг. Зөвлөх үйлчлэгээ үзүүлдэг. За тэгээд энэ болохоор одоо удирдах төвшний хэмжээнд байж болно тий. Одоо гүйцэтгэх захирлуудын төвшний эсвэл
одоо яг дунд чатны менежерүүдэд зориулсан эрсдлийн сургалт явуулж болно. Тим сургалт зөвлөгөө семинар хийж болно. Аа тэгээд ерөнхийдөө эрсдлийн манайх одоо эрсдлийн удирдлагын маш том багтай. Монголын даттгалын компаниуд дотор хамгийн том эрсдлийн удирдлагын багтай гэж хэлж болно. Танд ингээд манай өнөөдрийн нэвтрүүлэх төрөлцөөрж оролцсонд ер нь баярлалаа. Тэгээд надаас асуугаагүй ингээд эрсдлийн удирдлагын чиглэлээр бас хэлэх ёстой зүйл байсан бол танд одоо юу гэдэг сүүлийн минутуудыг өгье. За түрүүн бас хэлсэн шүү дээ. Ер нь бол би энэ үгэнд их дуртай. Эрсдэл удирдах амьдрах бол эрсдэл таныг удирдана гэдэг үгийг ерөнхийдөө эрсдлийн удирдлагын одоо гол баримтлах зарчим гэж би боддгийн. Тэгэхээр зөвхөн хүмүүстэй те байгууллагуудтай энэ үгийг бас санд яваарай л гэж зөвлөмөр өгнө. За баярлалаа. За ингээд эрхэм хүндэт үзэгчтэй манай өнөөдрийн нэвтрүүлэгт Mandal General даатгал компани дэд ерөнхийлөгч Заяа оролцлоо. Тэгээд манай өнөөдрийн нэвтрүүлэгт хүрэлцээж үнэтэй мэдлэг зөвлөх өгсөнд танд туйл их баярлалаа. Цааш тийч ажил амьдралд амжилт хүсье аа. За баярлалаа. Харилцагч бүрийг эрсдлийн удирдлагын мэдлэгтэй болгож, даатгалын цогц бүтээгдэхүүнээр хангах, олон улсын тавцанд гарч өрсөлдөх Монголын даатгал санхүүгийн группийг үүсгэж, Монгол бахархлыг бий болгоно. Mandal даатгал.